Тэгэхээр санаа уу ингээд Шилмел Загварын тэгээд ярьж байгаа зүгээр. За ямар ч юм ингээд бид нар ингээд тэмцээндээ бэлдээд хувцас солиод тэгээд нүрэ бодож гин. Тэгээ манай багийн гишүүд болохоор энэ суужийн цагаана. За тэгээд энд номжин байгаа. Хаагээ. Хаагээ. Тэгээд бид гур болохоор энд нүрэ бодчаад хувцас өмсчөөд тэгээд Шангрила руу очиж зураг даруулна. Тэгээд манай зурагч нь болохоор бас энд байгаа хүлээж байгаа. Тэгээд очиод зураг авалтын хэсгээ видеогоор үргэлж. Сүмэгийн сүм. Бид цаа гарын тасарч байна. Би сая тийш өөрөө очиж. Чан тасаг юм. За ингэ Шангрилаар явж энэ зураг авалтанд авах гээд манай зурагч Наран Баяр. Instagram-ын follow хийгээрэй. Тэгээ ингээд төгсрэлт дүнд 40 минут сар. Аа нэгдэхгүй яах вэ? Яагаад? Тэгээ зөв нэг нь шатсан зэрэг ташаагаан бол чанд толчон зогсох гэдэг.